За сайн байцгаана уу? Би нэгэн Солонгосын хар тамхи дээрэн бүлгэмтэй зэрлэг цувралыг ярьж өгөхөөр бэлтгээд байна. 2022 онд гарч ирсэн энэ кино надад маш сонирхолтой санагдаад хүмүүс яриаггүй юм шиг ахаар чирээд аваад ирлээ. За тэгээд хамгийн амар нь болсон явдлаас сэтүүлсэн гэсэн шүү. Нийтдээ 6 ангитай болохоор 2 хуваагаад оруулъя. Та нар минь лайк, subscribe дараад киногоо эхлүүлээрэй. Нэгдүгээр анги маань хэдэн хүмүүс тамхиа хувааж татаад Suriname гэх улс руу явж байгаагаар эхэлнэ. Suriname улс нь Бразилийн дээх орших 500 мянган хүн амтай газар нутгийн тал нь тэр чигтээ ойгоор хүрээлэгдсэн гэх ба харин хүн амынх нь хагас нь хар тамхи худалдаалж наймаалцахад оролцдог л гэдэг. Гол дүрийн Солонгос залуу маань ярьж эхлээл над чиг Солонгос энд юу хийж байгаа гэж та нар итгэхгүй л ах. Энд гарсан юм бүх надад тохиолдсон. Та нар зохиосон гэж бодох эсгүүдж гарч магадгүй. Гэхдээ тийм байсан ч болоосэй гэж хүсэж байна. Даанч үгүүл гэж авсан. Гол дүрийн залууг маань хэдүүлээ ингүү гэж дуудах ба тэрээр 1986 онд төрсөн 14 настайгаас жуудуугаар хичээлж эхэлсэн бөгөөд энэ нь сургуулийн төлбөр болон хоолны төлбөрийг даадаг байсан учраас л тэр. Гинэт бэлтгэл дээрээ байхад нь ээж нь нас барчихсан байдаг. Ээж нь хүргэлтийн ажил хийж байгаад ухаан алдж унаад бүр 3 цагийн дараа ээжийг нь нас барсан байдалтайгаар олсон л байдیں۔ Гэр бүлээс тавуулаа бөгөөд бүгд л оршуулга дээр уйлж харагдсан ч аав нь ширхэгч нулимс туслуулахгүй байх нь тэр. Ээжийг нь өнгөрсний дараа аав нь цементний машин барьдаг ажил хийдэг байсан ба хэтэрхий их ажилласнасаа болоод зам тээврийн осолд ороод нас барчихдаг. Гэр бүлийнхээ хамгийн том нь байсан учраас хоёр дүүгээ харж хандах хэрэгтэй болоод өдрийн цагаар уулзтад макколи зарж оройн нь караокед зөөгч хийдэг. Шаргуу хөдөлмөрлөдөг байсан ч гэр орны ажил цалгартаж дүүнэр нь ч тоож байгаа ч юм байхгүй. Тэгсэн өөрийг нь таалдаг байсан эмэгтэйчүүд рүү залгаснаа шууд надтай гэрлэх үү гэж асууж идэр. Гэр орныхоо ажлыг хийлэх гэж л байгаа. Бүр подвалд амьдардаг сайхан гар заа юу. Тэгээл бүгдээрээ солиорсон биш үгүй л гэж байгаа штэ. Баахан дугаарлуу залгасан чинь нэг эмэгтэйн зөвшөөрөөд бүр нүгээл хүрээд ирдээ. Эхнэр нь гэр орных нь ажилд маш их туслаад дүүнэр нь сургуулаа төгсөөд амьдралд эрдэж байсан болохоор хүүхэдтэй болъё гэд хүү охин хоёртой ч болсон байна. Мэдээж хүүхэдтэй болсон юм чинь амьдралд хэрэгцээ илүү гарах нь ойлгомжтой болохоор машин засаж сураад Солонгос дахь Америкийн цэргийн баазын хажууд машин сураа нээн. Жуудагийнхныхаа танилын ачаа барааж цэргийнхэн түргэж өгдөг болох ба хоорондоо холбоо сайтай байдгаа л гин. Америкчуудтайгаа хамтдаа караоке дэж дуулаад тэр караокеныхаа менежер нь болчихсон. Амьдрал нь нэлээд дэвшлээд зээлээр байрч хөдөлтөж аавна. Энэ олон ажлыг зэрэг хийгээд маш их ядардаг болохоор хизээ унаад өгөхөө мэдэхгүй байна л гэдэг. Бүр тамхи татаж байхдаа унтцсан л байж тэр. Яг л ээж аав шигээ баахан ажилласан ч зүгээр л хөх юм байна гэдгээ ойлгоод ямар нэгэн зүйлийг өөрчлөх хэрэгтэй л гин. Сийн солигдож найзтайгаа ярьж байхад найз нь чиний байрыг чинь банк эзэмшдэг үсттэй. Хүү төлсөөр байгаад нурж унлаа штэ. Хэдий хүртэл ийм хинч биш амьдрах юм бэ? Би 20 жил завин дээр ажилласан боловсралгүй. Юу ч хөө ямар нэгэн юмыг өөрчлөхгүй л болохгүй нэ гэж жаахан синхруулж агаад анх дуудагдсан Suriname улсыг сурталчилж эхэлнэ. 20 жил заваар явахдаа энэ жил анх удаа тэр улсад хөл тавьж үзлээ. Тэдний далай нь бүх л загсаар дүүрэн. Ялангуяа скейт гээд загсаар дүүрэн. Скейт загсны монгол нэрийг нэг олж чадсангүй ийм нэг инээдтэй царайтай загас өгдөг та. Би зургийг нь оруулчихъя. Тэгээл тентхийн даргаас нь энэ загсаас би авч болох уу гэд асуусан чинь хитгэн центээр зарахыг санал болгосон. Хоёлаа явж эндээс скейт загсыг оруулж ирээ л таа л гэдэг. Ингүү маань чихнэрээ ятгаж гарнаа. Нэг удаа оролдоод үзье. Энд 30 мянган воноор зарагдсан штэ. Хэдхэн центээр аваад зөндөг зарвал ямар ашигтай гэж гээл эхнэрээс синхруулна. Эхнэр нь ч гэр бүл хамтдаа байх хэрэгтэй штэ. Зөндөө удаа явхаар чинь бид нар яах юм? Мөнгө амьдралын бүх зүйл биш штэ л гээд урлаад байт. Хэр удаа ийм новшин амьдралаар амьдрах юм бэ? Гээл урлаад гарч яваад караоке дээрээ найзуудтайгаа хөзөр тоолж байсан чинь хэцүү үйлчлүүлэгчтэй мэдээлэл ирээл согтуучууд агсан тавиал байж гин. Хямдрал үзүүлээ дуучлахгүйгээд байхад л мөнгөө төлөхгүйгээд цагдаагийнхаа өмнөлхийг гаргаж ирээд энэ газрыг чинь хаана лицензгүй юм байна гээл сүрдүүлсэн чинь нууцлалт гуйгаал ми харж л байгаа юм л та. Тэгсэн мөр давраад цохих гэхэд нь шууд жуудагийнхаа мэхээр унгаагаад за ер нь л явнаа л гэсэн байдалтайгаар гараад явна. Suriname-д ч ирсэн нөгөө найзтайгаа уулзаал бүх бизнесээ зараад энд ирчихсэн ажилдаа хурдан орёо л гин. Нэг газар ирсэн чинь 1 килограммыг $1 л аваад бүр 1 тонныг бэлтчихсэн байгаа л гэдэг. Хоорондоо ч баяжлаа л гээл ярилцж байна. Эхнэр нь ч очиод сүмд явбал явуулна гэж тохиролцсон хурдан сүмд очсон зургаа явуул гээд уцаар ярьж байна.
Загаснуудаа мөсөнд хийгээд ачхад бэлтгэж байсан чинь буудаа цагдаа нар орж ирээд манайд зөндөө гэмт хэрэгтнүүд хулгайч нар байдаг шít. Хүсвэл би ч тэдний нэг бол чадна гэд нүдээж завчихгүй татаас нэхнэ. Одоохондоо өх мөнгө байхгүй. Очоод зархаараа тань мөнгө өгье гэсэн чинь шууд л $2000 нэгтээ. Тэгэхээр нөөдөөс нь наа чи муу санаа байна. Сайн саруудтай $2500 төлөөд муу саруудтай $1000 төлье. Цаашдаа тохиролцоогоо бүр сайхан нарийсгаж болно штэ гэд нөхөрсгөөр тохиролцоо давна. Үйлдвэрийнх нь гадаа шууд л армаар хамгаалагдсан гэдэг бичиг тавьж өгөөл кофе бэлэглээл их л сайхан ивтэй. Гар барих төдийд л $100 атгуулж хэмжаал үнэн хүний ивийг олоод сурцсан. Солонгос руу ч загаснуудаа явуулсан худалдаа авагч нь энэ 7 хоногт ахаад 500 кг-ыг авмаар байна гэж нэлээд амжилттай. Даанч амжихгүй хаа гэдгээ хэлсэн чинь килограмм болгон дээр нэмж мөнгө төлөхөр болоод бөөн баяр. Орой баар нь балан авч исэн нэг гар шууд өчгөлж унгаагаал бид бол хятад гангууд Суринеймийн далайг би эзэмшдэг. Тэр цэргүүд мэргүүд чинь надад хамаач байхгүй шүү. Сард $5000 төлөл гэж аавна. Бөөндөө нийлж байгаа л үхтлэн зодоол жаахан хөнгөлөлт үзүүлч хэлтэй гэд гуйгаад байхад л $5000 төл эсвэл өөх гэд яваад өгнө. Маргааш нь нүүрнийхээ шарахыг нууж байгаа л сүмд зураг даруулаад эхнэрлүгээ явуулнаа. Яг гарах гэсэн чинь номлогч нь ухтаж авцгаа гэж дуудаад бүр тайзан дээр гаргаад өөрсдийг нь танилцуулуулаа наачна. Номлогч нь амар гэмгүү царайтай их л сайхан хүн байдаг. Тэгээл нүүр амигч нь хийн болгоо вэ гээл манай хоёрч бүх хүннээ л хэлнэ. Нутгийнхандаа тусланаа гэдгээ амлаад хамстаа Чайна таун руу явцгаана. Бөөн хятадууд гайхаал хараастай. Уулзаал эндхийн далаа бол бурхных чинийх биш шүү дээ. Зүгээр л энэ хүмүүсийг тайван орхих гэсэн чинь за хэсэг хугацаанд л зөвшөөрөе заа юу л гэдэг. Энэ пастор гэмгүй яжгаад энэ нутагт баахан мөнгө үйлдвэр хандуулаад томчууд мэддэг болсон зөвүүн гарал байгаа. Хүсвэл энэ улсын ерөнхийлөгч болж чадна гэж хүмүүс ярьдаг ч ах шиг. Тэгэл манай хоёр байдгаа бариад энэ номлогчийн бүхсийг долоохоор л олж байгаа. Шөнө унтжсэн дуудлага ирээл нөгөө худалдаа авагч нь бөөн уур. Ачуулсан загаснаас нь баахан цагаан нундаг хар тамхи олцсон ба 5 хоног баривчлагдаад арай гэж гарч ирлээ. Чи яаж чадж ийна гэл манайхч бүр шок. Найз нь явж халахаар болоод ингүүч номлогч руу залгаж тусламж хүснэ. Номлогч түнд туслахаач амлаад байж идэл гэрт нь баахан цагдаа нар ирээд бүгднгээс нь зүхтэж байгаад мэдээж баригдаж байгаагаар кино маань дууснаа. 2 дугаар анги эхлэхэд баахан хүмүүстэй хачигдаад шоронд орсон харагдана. $200-оор 8 алцаад уцаар ярихаар тохиролцоод Солонгос улсын элчин сайд руу залгасан ч олигтой хариу байхгүй. Эхнэр хүүхдтэйгээ ч хэдэн минут яриад амжина. Тэгээл эргэлтээр нэг танихгүй хүн ирсэн чинь яг найз шиг нь аашлаад тэрж авснаа. Үндэсний тагнуулын албаас явж ин таньдаг юм шиг бай гэлж хэнд нь хэлж байгаа. Тэрээр шууд л би чамайг цагаан нундаг ачаагүй гэдгийг чи мэдчихэйнаа. Чи номлогчийг мэднэ үсттэй. Тэр бол хууль бус наймаачин. Чамайг ашигласан юм гэснээ номлогчийн бүр шоронд байсан зургийг нь гаргаад ирнэ. Европын 60% хард амхийг өдөртдөг бүр тэнэг том гар эдийн да. Суринеймд Cocaine Godfather гэдэг хочтой заяа. 19 жилийн өмнө Инчонд болсон хард амхны том бүлгмийг баривчилсан ч номлогч маань 14 кг хард амхтайгаа хамт цухтаж чадсан байдаг. Тэгээд 3 жилийн өмнө гарч ирээд барилгын төсөл барих нээлтэндээ хүмүүсийг ураад шампаньд нь хард амх хольж хийгээд бүр мансууруулад баахан хөрөнгө оруулалтын гэрээнд хурууг нь даруулад бичлэгийг нь хийгээд авсан байдаг. Нөгөө хүмүүсээ бүр хард амхиндаа донтуулаад бараг хинч биш болгоцсон. Нөгөөдүүл нь хамаг хөрөнгө мөнгөө барьж гуйгаад баахан хүмүүсийг донтуулчихсан. Тэр үед нь ууг нь бол ахаал баривчилсан л юм бэлээ. Олсон бүх мөнгийг нь баривчилсан энэ шуналтай дарга авахар болоод юу ч хөвөлдсөн л байгаа. Хуучин аргууд нь хударсан болохоор номлогчийн дүрд сайн хүн болж үжиглээд хард амхиа шоотондоо хүртэл холиод баахан хандив синхруулж авдаг болцсон байсан чинь нөгөө шуналтай дарга ахаал олоод ирсэн сүрдүүлж агаад хахуул аваад гараад явна. Дахиж мөнгө өгөх гэж уулзахдаа шуналтай дарга хөнөөгөөд Солонгост байх хэцүү байсан болохоор өөр газар руу нүүх гэж судалж байгаад Суринеймийг олоод нүүсэн л үдий. Хард амиг танхаачууд авилгад автсан улс төр гэд яг л төгс таарах газар нь Суринейм болж таарж байгаа. Томчуудад нь лаглаг бэлэг өгөөл бүлгэмүүдийг бөөнөр нь буудуулж алуулаад үнэн дураараа. Хятадын бүлгэмийг яагаад устгаагүй вэ гэвэл тэд зөвхөн мeth буюу өөр төрлийн хард амиг зардаг, харин номлогч маань цагаан нунтаг зардаг болохоор зүгээр эвттэй байхаар л тохиролцсон байдаг. Хамгийн амар нь өөрийнх нь сүмд явдаг эмэгтэйчүүдийг бүтэн тархитаад догбүгийн шиг хэмжээтэй болгож бэлдсэн цагаан нундхаа залгиулж хилээр оруулдаг байж идэр. Зарим нь баригдсан боловч нэг ч үг унгаагаагүй үнэхээр үнэнч цаа.
Өөрийнхөө армийг бэлтгээл цагаан унтгаар хангадаг болохоор хин ч үгнээс нь гарахаа байцсан тулцсан сайхан гар. Тэгэл Европоос Аз руу орох гээд чиний загаснуудаар туршилт хийсэн гээл бүгдийг нийлгээд ахч бүр гайхаал найзыгаа асуусан чинь найзыг нь алчсан байдаг. Юунд оролцолтноо ч мэдэхгүй үнэхээр хэцүү л байгаа юм л та. Сүринейм Солонгос хоёр хоорондоо баривчилгааны тохиролцоогүй болохоор чи бидэнд түүнийг барихад туслаач л гэдэг. Өршөөгөө авах нь ойлгомжтой болохоор тохиролцоог нь сонссон чинь Сүринеймд буцаж очоод түүнтэй дотносох хэрэгтэй. Тэгээд Солонгос руу биш Америк руу хард амхи гаргахыг нь ятгах хэрэгтэй. Бид нэр таныг хамгаалнаа, нэрийг чинь цагаатгахнаа л гин. Ер нь бол хөл рүүгээ явж байгаагаас ялгаагүй штэ. Өөдөөс нь шууд л надад байсан 500 саяыг буцааж өгөө. Миний аим надад нэг хүнтэй биш. Энэ мөнгийг гэрээхэнд маань өгчвөл яах вэ болж ийна гэд тохиролцож байгаа. Намлагчийн хувийн бие хамгаалагч нь энд бас хоригдож байгаа. Энэ хоригдож байхдаа тэрнийг ашиглана. Эхлээд гинжийн дотор цагаан ундаг тамхи хийж хамгаалагчид мэддэхгүй ахуул өгч оруулаад хоригдлуудад зардыг. Өөр бас зардаг хүмүүс байж л тараа штэ. Тэгээл жуудуугийнхаа ачаар тэдрийг зодож модоол хідэн өөрийн гэсэн хүмүүстэй болцсон шууд талбайд сумлж агаад зодоон зохион байгуулаад нөгөө хувийн бие хамгаалагчийнхаа нүдэнд нь өртөөд амжина. Шоронгоос суллагдаа дахиад мөнгөний тохиролцоогоо ярилцсан. Урчлагаа 200 саяыг хувааж төлнө. Шууд бүгдийг чадахгүй гэсэн чинь 40 саяар 5 удаа хувааж түл. 30 саяыг нь манайх руу, үлдсэн 10 саяыг нь манай найзынх руу гэж тохиролцоод хий гэснийг нь хийх болно л гэдэг. Төлөвлөгөөгөө ярилцаж байгаа л ямар нэгэн буруугаар эргвэл шууд Америк элчин сайд руу гүйж ороорой гэсэн чинь би зүгтчих юм бол мөнгө шилжүүлэхгүй үсттэй. Заавал дуусгана гээл өөртөө ихтэй л байгаа. Эхнэртэйж миний амьдралын тухай зохиол бичгээр болсон. Тэгээд би Сүринейм улс руу буцаж гин. 30 сая төгрөг орсон мэдтэй гээл эхнэрийн ч санаа зовоостой. Хүүхдүүдтэйгээ яриад сэтгэл санаагаа сайхан болгоод авнаа. Сүринеймд буувуугүй юу араас нь машин дагаал манай хүн ч хятад бүлгмийн босстой уулзахаар ирнэ. Нөгөөдүүл нь ч сайхан хүлээж авахгүй нь ойлгомжтой. Тэгснээ ширээн дээр байгаа хүний хөлийг хөрөөгөөр тайрснаа China Town-д үлгчих. Надаас урвал ийм юм болдгийн гэдгийг харуулах гэж байгаа л гэдэг. Тохиролцоо хийхээр ирсэн гэдгээ хэлээд хөзөр тоглохоор суугаад Солонгос руу цагаан нунтаг оруулмаар байна. Намлагч намайг шоронд хийсэн. Би яах гэж тэрэн дээр очих юм? Чиний зардаг юм чи хэтэрхий алдартай. Тайван, Японоос угаасаа зөндөө орж ирдэг өрсөлдөгч ихтэй. Цагаан нунтаг байхгүй бол тохиролцоо авахгүй. Надад 1 тонн хэрэгтэй байна. Олохоороо над руу залгаарай. Бас буу олж авмаар байна гээл лаг царайлж байгаа л гараад явна. Маргаашийн хятад босс 1 тонныг бэлтцэн гэж залгаж байгаа. Яваал утсан 2 жаахан бонгор юм цуглуулсан ав эсвэл зайл гэсэн чинь гинэд гадаа нь номлогчийн ирсэн дайрж орж ирэл чи хилцээрээ зөрчөөд цагаан нунтаг зарах гэдэг юм уу гээл бараг л дайн эхэлж байгаа. Азийн улсууд руу гарах гэж байгааг нь тагнасаар байгаад мэдсэн номлогч чамайг дуудаж гинэ гээл ингүүг маань аваад явна. Нөгөө хувийн бие хамгаалагчийн хараанд өртчихсөн болохоор нааштай л ер нь төлөвлөгөөний дагуу болсон байгаа. Баахан буутай хамгаалагчтай харшид амьдардаг номлогч маань бүр юу ч болоогүй гарч ирэл. За сайн сууж ийсэн уу л гэж авсан. Тэгснээ ганц л асуун шүү. Яах гэж буцаж ирсэн новш минь гэснээр 2 дугаар анги маань дуусч байгаамаа. 3 дугаар анги маань эхлэхэд манай ахч би бизнесээр явж байгаа. Чи ер нь юу хийснээ мэдчихэв үү? Би ер нь чамтай яасан ч хамтрахгүй. Би зөндөө мөнгөө чамаас олоод алдсан. Одоо иймэрхүү юм галс хийж баяжиж хүүхдтэрээ очихгүй болвол болохгүй байна гэсэн чинь хятад босс чинь цагаан нунтаг надгүйгээр бол чадахгүй штэ. Би энчээ төвнө. Надаас аваад чамд үнтэй зарах байлгүй. Тэрний орн надаас дажгүй үнээр аваад хоёулаа хамтрил даал гэж ятгаад идэг. Ер нь бол хавханд нь шунлаасаа болоод ороод ирж байгаа. Тэгээл тагнуулч маань Солонгос руу гаргах хамтрагчийн дүрд тоглоод зар ярилцсан. Номлогч сэжиглээл баахан асуулт асууж гарахад агч сайхан хариулсан чинь шууд уулзыг хүрээдэрл гэж авсан. Уулзах төлөвлөгөө бол байгаагүй болохоор бантаал за би яваад очие гэд Сүринейм рүү хөдлөхөөр болно. Багийнхан ч гайхаастай, номлогчч баярлаастай. Явах гээл баахан костюм бичээг бэлдсэн байсан чи ингүү залгаал. Чи бол муу бүхний дээдийг хийдэг хүний дүрд тоглоно штэ. Аятайхан гайн говц мовц өмсөөрөө сайн жүжиглээрээ амжилтл гэдэг. Онгоцноос буухт нь баахан цагдаагаар хамгаалуулсан тагнуулч маань гангийн дүрж жүжиглэж шүлсээ аяж маяал нөгөөдүүл нь ч танилцсанаа шууд пассвортоо өгчих шалгарах хэрэгтэй гэдэм аа гэд пассвортыг нь хураагаад авна. Харш дээр очиод номлогчтой танилцаал төлгөөгөө ярилцаал сууж исэн чинь Солонгост цагаан унтаг алдартай биш штэ. Та нар яаж зарах гээд ингэж чичрээд байгаа гэсэн чинь
Чанар нь муу болохоор л хэрэгэлдэг байхгүй юу? Бид чанартай юмд мөнгө харамгүй үрдгийг мэднэ эцтэй. Чи ч гэсэн солонгос юм байна да. Гээл бүлт үсэрж исэн чинь туслах нь пассвордыг нь барьж ирээд нэг юм эвгүүцнийг нь чихэнд нь хэлээд царай начин болоод хоёр зочныг маань сайхан тухтай газар явж амраа гэд бараг л хөөгöd гаргана. Нөгөө сайхан тухтай газар нь шорон шиг хонглоор яваал нэг аимшигын өрөө байж идэв. Ороод харсан нэг хөл бүтэх өрөө. Цагных төхөөрөмж байгаа гэж мэдээл цонхгүй ямар хачин өрөөвэ эдэргээл хэрэгтэй хэрэггүй юм ярьж аргалнаа. Номлогч орж ирээл за би хэдийн юм шалгалаа. Худлаа ярих юм бол алчий шүү. Чи одоо 2 жилийн өмнө сүрэн наймд ирж исэн байна. Яах гэж ирсэн гэсэн чинь цагаан нутгал гарах гэж ирсэн штэ. Гэхдээ нийлүүлэгч болж чадаагүй маа гэхэд юу хуцаа даам бэ? Чи хар тамхи хайж явахдаа Америк элчин сайдын байраар эргэлддэг юм уу? Тэр чин цагдаагаас дор газар. Сүрэн наймд хөл тавьсан газар бүрийг чинь би мэдэж чадсан штэ гээл бараг алхажсэн чинь элчин сайдад ажилдаг гартай тохиролцох гэжсэн. Надад дотор нь холбоо сүлбээ байгаад хүү. Даанч миний тэр уулзчихсан хар тамхи зардаг гэдээсэн гар хятад бүлгмийнхэнд өртөө болохоор ийшээ тийшээ гарч чадахгүй байна. Айгаад байна гэд ажил дээрээ дуудаж уулзсан. Тэгсэн цагаан унтаг биш зөвхөн өвс мөвсгөө эргүүлдэг гараа харан тохиролцоонд хүрээгүй л гэж авсан. Мэдээж баталгаажуулахын тулд нэрийг нь асуухад Douglas Harper гэдгийг л гин. Гинт ивент тэтгдэг бейсболын тамирчныхын тоглолт зурагтаар гарч таарад за наад хоёроо гой буудалд авчиад амраачих гэснээ туслахта тэр хүнийг нь ажилдаг үгийг нь олж мэд гэсэн чинь юу вэ номлогчоо яаж Америк элчин сайдын ажилчдын мэдээллийг би олж чадах илээ гээл гайхахад хүүр минь би чамаас асуугаагүй байна энэ бол тушаал гээл алах нэ алах. Нөгөөх нь нэг гарт нууцаар уудтай мөнгө өгөөл бүгдээрээ хариуг нь хүлээгээстэй. Яг үүндээ тагнуулж угаасаа инкийг нь мэдээд бүгдийг төлөвлөсөн л байсан байт. Ингүүч ёо надад хэлэхгүй яасан бэ би бүр айлаа штэ л гэж ас. Хариун жирэхгүй удаад бүр орой олцсон за. Худлаа ирсэн байна шууд наадуулаа л гээл буудлын руу бөөндөө бууга барайл орно. Яг энэ үед нь нөгөө гар нь материалыг нь авчирч таарад жинхнээсээ Douglas Harper гэдэг хүн Америк элчин сайдад байдаг. Хар тамхи мөрөөдөө тоглоомс болж баахан өртөө үнэн бүтггүй гар байсан юм байна гэд манай хоёр аврагдаж байгаамаа. Шууд л алхаж исэн хүмүүсээ гэртээ партинд дуурайл би 2 тооныг сарын дотор бэлдүүлж чадна. 60-40-оор хувааж авцгаая гэхэд тэгвэл зөвхөн Бразилийн хил дээр л авчирж өгөх хэрэгтэй шүү гэсэн чинь нөө асуудалгүй гэд сайхан шоудцгаана. Манай хоёр ч нууцаар живэр авир жимэр гамбар. Намайг хамгаална гэдэг агент чи хаана юм бэ? Би одоо энд 30 хоног байхаар болчлоо штэ гэсэн чинь нууцаа л гэдэт. Хооллоо дуугаад бүжиглээл байж ах үед манай хоёр угаалгын өрөөнд байж яснаа. Ингүү гинэтэл би бүр гайхаад исэн. Яаж тэр олон ачаа дундаас миний загастай контейнерыг олоод загсан дотор нуусан хар тамхиг илрүүлсэн бол гэж бодоод олохгүй байсан байхгүй юу? Гэхдээ одоо л ойлгож байна. Чи хүмүүсийн амьдралыг новшоолгоод албаар өөрт чинь ажиллах нөхцөлийг бүрдүүлдэг юм байна тийм үү? Гээл барьсаг. Уурлагын ч ойлгомжтой болохоор нөгөөх нь ч уучлалтгүйгаал улсынхаа төлөө штэ гээл байжсэн чинь хүн орж ирээд яриаг нь зогсоож байгаа. Тагнуулч яваал ингүүч номлогчийн амьдрахаар ирнэ. Өрөөндөө чагнах төхөөрөмжч бас суулгацсан байх ба цонхоор нэг эвгүй юм олж хараад яваад утсан чинь бөөн цагаан хувцастай хүмүүс нэг урагчийг бид оллоо гэснээр бөөндөө зодоод идэв. Бичлэгийг хийж баримтжуулж аваад амар залбирч малбраал цагаан унтагтай уух юм тарааж өгөөл хүүхдүүд ч тэрийг нь уугаад идэг. Яг энэ үед нь тагнуулч залгаж таараад ахиж уучлалт гуйгаад бонус мөнгө олохоор болсныг хэлээд эвлэрнэ. Тэгээл харсан юмаа бүгдийг нилээд нэмээд хятад бүлгмийнхэн надтай уулзъя гэсэн. Одоо очиод уулздаг л ахтаа л гэж ярилцж байна. Нөгөө талд Колумбаас 2 тонн цагаан унтаг авах гээд уулзалт нь болно. Авдаг хэмжээнээсээ хэд дахин ихийг авч байгаа болохоор Колумб талаас бүр том дарга нь ирсэн харагдана. Бараагаа шалгаж үзээл 100% ариг гэж энийг л хэлнэ л гэдэг. Ингүүч хятад бостой уулзахаар шууд ганцаараа яваад өгнө. Казинод уулзах болохоор арай ч юм олон нийтийн газар алчихгүй байлгүй дээ гэд хэллэхийн завдалгүй нөгөөдүүл нь зодоод алга шахнөө. Чи надтай хэлцээрээ зөрчлөө. Наад арт чинь зөндөө өсөглөө матарт чамайг өгнө гэж мэгээл үнэн хэрцгий. Ингүү маанч тохиролцъё л доо би номлогчийг алчия. Чи бүлгмийн дуусгачих. Тэгээл тэрний цагаан унтгийг нь хідүүлээ өөртөө солонгос руу гаргаад сайхан хуваагаад идээд уучия. Энэ шиг сайхан орж ирэх бэлэн мөнгө хаана байна? Гээл бүлт үсэрч тархийг нь угаагаад аврагдаж амаа. Нэг гудамжинд хаягдсан нилээн уртай. Нөгөө намайг хамгаална гэдээсээ агент чи хаана юм бэ? Би үхэх шахлаа штэ гэсэн чинь China Town-д манай агент чамайг хамгаалж чадахгүй. Хэлгээ мартчихжээ л гэж авсан. Уурлал байж хат номлогчийн хүмүүс толгойд нь хар ут өглөж нэг газар авчирхад зарах бараануудаа гөлчидэл нүрцэн байж хань тэр.
За бараагаа харсан бол урчлагаа мөнгөө шилжүүлэх гээд ганц руу 8 сая доллар шууд л ороод ирнэ. Тохиролцсон өдөрч болж бараагаа баглаад бөөндөө явцгаана. Бразилийн хил дээр ирэхэд уулзах хаяг авсан тагнуулч маань айл үшээ Бразилийн хил хамгааллынх нь мэдгдсэн байх ба тэднэр ирээд цагаан унтгийг хурааж авбал бүгд юу ч хийхгүй гайхаад өнгөрөх хэрэгтэй гэд хүмүүстэй сануулж идэг. Ямар ч буудалцаан болохгүй шүү л гэдгийг анхааруулж хэлээд идэг. Хоорондоо ч тохирсон газрын уулзаад үлдэгдэл мөнгөө харуулхад лаг төхөөрөмжөөр шалгаал байж исэн чинь Бразилийн хил хамгаалагчид бүү хөдөл гэж гарч ирснээр 3 дугаар анги маань дуусч байгаамаа. 4 дугаар анги маань Бразилийн хил хамгаалагчдад баригдсанаар эхэлнэ. Шоронд орохгүй тулд мөнгө цагаан унтагнуудаа бүгдийг хураалгахаар тохиролцсон. Насаараа шоронд сууснаас дээр шүү дээ гэхийн завдалгүй Суринамын хил хамгаалагчид ирээд буудалцаан болж байгаамаа. Ер нь бол амь насыг нь хамгаалаад буудалцаж эхэлсэн ч төлөвлөгөө уг нь ийм байгаагүй штэ. Тэгэл ингүү маань маш их зориг гаргаад хар тамхи хатсан машиныг хөдөлгөж цухтаж амжина. Манай хоёрч за ингээд Бразилийн хил номлогчид хаагдсан болохоор одоо дараагийн төлөвлөгөөнд орцгоё гээл уцаар ярьж байна. Зурагтаарч цагаануудыг хил дээр олцсон гэх мэдээнүүд ар араасаа гарч байх ба тэдний Европын бүх дансыг зарцаажчихсан байдаг. Армийнхан зарим хүмүүс нь бразилчуудад баригдсан болохоор тэднийг илчилсэн гэж үзээд номлогчч бөөр. Мэдээж ингүүг урвсан гэж хардахад бид нэр замд явж байхдаа л дөнгөж координатын мэдээллийг авсан. Танайхан анханасаа мэдчихсэн штэ. Дотроосоо хайгаач гээд хэргийг дарна. Номлогчийн бүлгэмд хятад гангаа сурвж орж ирсэн нөхөр байдаг ба түүнийг урагчтэй гэж хүртэл бухаад амжина. Ягд гэвэл хятадууд өөрсдөө солонгос руу гарах гээд байгаамаа гээл холион банданг нь жинхэнэ утгаж өгнө. Дээрэс нь хар тамхиг нь аварчихсан болохоор бараг л ихтгэл түнэнд болж чаддаг. Маргааш нь Ингүүг Суринам улсын ерөнхийлөгчтэй уулзуулахаар авчрах ба том корпорацийн захиралгээд худлаа яриад танилцуулчихна. Тэгээл бразилчууд хэрэгт оролцсон хүмүүсийг барьж өгөх гээд байна гэхэд хайрцаг дүрэн мөнгө өгөөд хятад гангийнхнаас хэдэн хүмүүсийг өгчхөө угаасаа тэд ялахгүй штэ гээл хахуулдаж байгаа. Цаашаага Ингүүг гольф тоглохоор урих ба маш том тариалангийн талбайг харуулад энэ газрын зургийг ч дарах хориотой маш дархан цацд газар. Энд би өөрийнхөө нунтгийг тарих гэж байгаамаа. Колумбас одоо гуйхай болно. Би чанд маш дуртай. Чиний амнаас мөнгнөөс үрзүүл гардггүй. Таригч нь мөнгнөөс үрзүүл боддггүй. Яг над шиг. Тиймээс надтай хамтраад үүнийг хийцгээе. Би чамайг энэ газрын захирлаар ажилуулмаар байна. Жилдээ хамгийн багадаа 12 тэрбум доллар олно штэ л гэдэг. Энэ бүгдийг нууцаар тагнуулахын сонсч байдаг ба ийм саналыг хүлээж аваад өөрөөс нь урвчих үедээ гээл сандраастай. Тэгээл ажиллагаагаа хурдлуулахгүй бол болохгүй нэ гэд Америкийн хар тамхитай тэмцэх хэлцээр очиж уулзнаа. Бид яаж иж байгаад Америкийн хил дээр бүх цагаан нутгийг оруулж ирнэ. Харин хууль зөрчсөн гэж үзээд та нар Суринамд очиж түүнийг баривчлаад өгөөч гэхэд бүх төлбөр тооцоо хөлсний зэргүүд танаа нутгаас гарна гэвэл болж ийн гэд тохиролцоонд хүрч чаддаг. Өмнө нь бол номлогчийг Америкт авчрах нь хэцүү байсан бол одоо очиод баривчлах боломжийг л бүрдүүлчихэж байгаа байхгүй юу? Номлогч захиад яаж хар тамхиа гаргах боломж байна гэд тагнуулчаас асуухад шууд л та нартай ахиж хандрахгүй ёстой болий. Ганц хүргэлт жолигтой зохион байгуулж чадахгүй бөөн асуудал болгосон гээл үнд орж өгнө. Номлогчийн данс зарцсан болохоор яаралтай одоо байгаа цагаан нутагнуудаа зарж колумбчуудад төлбөрөө төлөхгүй бол өөрөө алуулах эрсдэлд орчихсон болохоор шалтаа бууцсан. За сүүлийн удаа хамтарчил даа л гэдэг. Ганцхан үлдсэн боломж нь Порто Рико руу авчирж өг. Тэрнээс өөр зам байхгүй гэхэд туслах нь хурж ирээд наад улс чи Америкийн нутаг дэвсгэр юм байна штэ гэсэн чинь наа чин зүгээр тэгж нэрлдэг болохоос өөрсдийн гэсэн засгийн газартай тусгаар улс штэ. Түүхийн хичээл оруулмаар байгаа мó өөрсдөө судлаач гээл уралсан чинь за тохиролцоо дуцлагдсан гэж бодоо гээл уцаа тасалчихна. Маргааш нь туслах нь хурж ирээд одоо байгаа ийм их хэмжээний хар тамхиг хүмүүстэй залгиулаад Европ руу гаргаж зарсан ч бидэнд бараг жилийн хугацаа эрэхтэй гэхэд надад нэг төлөвлөгөө байна машин бэлтгээд явна. Ингүүж араас нь дагахад Чайнатаун дээр очиод хятад гангийнхантай уулзаж байгаагаар энэ анги маань дуусна. 5 дугаар анги эхлэхэд тэд хоорондоо уулзалт хийж байх ба хятад боссын мэд зардаг хүмүүсийг нь дайчлаад бүх цагаан унтагнуудаа 1 сарын дотор зарж дуусгавал ашгаа тэнцүү хуваая гэх тохиролцоог санал болгоно. Хятад босс ч асуудалд орсныг нь мэдээд би чамд туслахгүй. Чи наадхаа зарж чадахгүй болохоор л над дээр ирсэн мэдтэй. Чамайг колумбчууд алгыг хараад дараа нь өөрөө оруулж ирээл би зардаг болчихно штэ гэж зөвшөөрдгүй. Нөгөөх манж намайг өгчвөл чамд ерөнхийлөгч туслахгүй штэ. Колумбчууд чамд ширхэг грамыг ч зарахгүй марахгүй гэж толгойг нь эргүүлж агаад тохиролцоонд хүрч чаддаг.
Бүх төлөвлөгөө нь урж байгааг ойлгосон тагнуулч маань ингүү рүү залгаад одоо зүхтаа гэд ахад л зүхтаад яах юм араас хүмүүс явлаа л намайг алуулчих штий. Би одооноос өөрийнхөө дүрмээр тоглоно гэд намлагчийг Порто Рико руу гаргахыг очиж ятгсан ч нөхцөл байдал буруугаар эргэж яагаад намайг эрсдэлд оруулах гээд байгаа юм гээд хардаад зодуулж байгаамаа. Ууралсан ингүү маань хятад босс дээр очиод чиний хүрээллийг нэг л удаа ашиглах юм бол тэр цаашдаа цагаан унтахаар хангаад би ч хэрэггүй болно штэ. Ойлгохгүй юм уу? Хоёлаа номлогчийг алчъя. Би ерөнхийлөгчтэй уулзсан. Түүнийг өөрийнхөө талд оруулж чадна гэд нөгөө тариалангийн талбайгаа харуулад хоёлаа үүнийг өдөртөж болно штэ. Бүгд л мөнгөнд дуртай үсттэй гэд жинхэнэ дайныг эхлүүлчихэж байгаамаа. Маргааш нь бараагаа үгэлцэж авалцах гээд хоорондоо уулзах гэж байх үед хятад босс урваад тэднийг бүсэлж байгаад буудаж өгнөө. Бүсэлсэн байсан ч номлогчийг цухтаалгачихдаг. Цагдаа нарж ирэх ба хятад босс бүх хар тамхиг аваад цухтааж амжина. Ингүүг дуудаж авчираад номлогч маш уртаагаар хурал хийх ба хар тамхи хаана байсныг мэдж байгаа бүх хүмүүсийг дуудсан байх нь тэр. Ингүүч "За хөөе би харуу дуглуулж агаад тэнд ч очисон шүү. Би л биш л" гэдэг. Яг үндэ тагнуулж байршил тогтоогч суулгачихсан болохоор тэр газрыг нь мэдж байсан бөгөөд хятадын босс тэлж бүслүүлсэн байгаа юм л та. Тэгээл номлогч би та нарын бүх эд зүйлсийг нэгжүүлсэн гээд шууд баруун гарынхаа тархинд сум зоогоод алчна. Бүр үг чилүүлэхгүй шууд л будчихдээ. Машинаас нь нэг утас олцсон ба тэрэнд нь Чайнатаун руу хийсэн баахан дудлага байсан гээл харахнууд ингэж өгт юм аа л гэж авсан. Чайнатаунч тэр чигтээ хамгаалалтаа хэсгээж хятад хүнээс өөр хүнийг орлохгүй байдаг. Хятад босс ч хар тамхиа хаана уснаа шилдэггүй хэрвээ аммаар байвал номлогчийг ал. Үгүй бол би эндээс гарахгүй гээл гүрийчтэй. Тагнуулцтай болсон бүх процессоо уцаар яриад байжсэн чинь хятадын бүлгмээс урвсан номлогчийн туслах гарч ирээд чи бүх төлгөөг нураашглаа. Юунд нь хоёр талд явж дайныг эхлүүлээд байгаа малаа гэл бид түүнийг манай талын агент гэдгийг олж мэднэ. Энэ үед нь номлогч ерөнхийлөгч төр хурж ирээд одоо сонгуул болох гэж байгаа штэ. Би чамайг ахаад гаргачих чаднаа. Дээрээс нь олдог мөнгөн дээр чинь $100 нэмий. Бүр сар болгон шүү. Тэгэхээр Чайнатаун руу цэргүүд оруулчих гэж амжилттай хахуулдаж чаддаг. Шууд л нисдэг тэрэг танк, цэргүүд тал талаас нь орж ирээд үе олноор нь устгаж гарна. Үгийн зөрөөгүй л будж байгаа. Энэ үеийг нь ашиглаж ингүү хятад босс руу залгаад номлогч ерөнхийлөгчтэй тохиролцсон байна. Би чамайг хамгаалъя хаанагаа хэлчих. Очоод авъя гэхэд сандарсан боосч байршлаа хэлээд алуулж байгаамаа гэж. Ерөнхийлөгч хар тамхины том бүлгэмийг үнцээр нь тасдаж чадлаа гэж ярилцлага өгөөд сонгуулийн сурчлагаа хийж байдаг. Тэгснээ манай улсын хүмүүр тэгш эрэхтэйгээд Чайнатаунд үлгсэн цогцыг буулгаж байгааг бичүүлээд үнэн pop заа юу. Номлогч бол бөөн баяр. Хар тамхиг нь буцааж авч өгсөн баярлаа гээл ингүүгч бишрээстэй. Туслах нь хурж ирээд хятадын босс өгсөн ч хүмүүс нь бидэнд ажиллахгүй гинэ. Ер нь бол Порто Рикогоос өөр аргагүй боллоо л гэдэг. Өөр аргагүй болсон тэрээр тагнуулч руу залгаад за хэлцээрээ хийе. Би нэг онгоцонд л бүгдийг ачуулаад явуулъя. Чи харин мөнгөө шууд өгч чадах уу? Би 3 цагийн дотор л ачуулаад наад руу чи явуулчихна гэд жаахан шалдаа бууцсан. Тагнуулын багийнхан ч чадлаа гээл баярлаж байгаагаар энэ анги маань дуусна. Төгсгөлийн анги эхлэхэд Америкчууд түүнийг барихаар бэлтгэж байна. Хар тамхи наашаа орж ирвүүгүй юу хэдүүлээ сүрэн аймд очиж түүнийг барих болноо л гэдэг. Номлогч харин бараагаа ачуулахтаа бэлтгээд ингүүч онгоцонд яг суугаад явах гэж байсан чинь чи үлдчихээ. Мөнгө угаасаа ирэхээс хойш хоёлаа сайхан юм уу сууя гэд оронд нь өөр туслахаа явуулахаар болчихно. Барьцаалаад үлдээсчээл байгаа. Хоолунд идэхгээл бэлтгэж байхад ингүү машинуудын түлхүүрүүдийг хулгайлаад эхнээс нь орж утаснуудыг нь таслаад асахгүй болгоно. Яг энэ үед нь бие хамгаалагч нь сэжиглээд бүгдийг нь арай салгаж амждаггүй. Сийн солигдож Порто Рикод онгоц газардах ба мөнгийг харуулахаас нааш хар тамхи харуулахгүй гээл гүрийгээд байд. Дотор байгаа штэ. Тэгвэл онгоцоо нааша төхүүлээд ир гэж багийнхандаа тохио өгөөд дотор байгаа бүх хүмүүс нугдаж амжина. Цүнхэн дэх бэлэн мөнгө дээр очиод төхөөрөмжөөр шалгахад мэдээж хурамж байх ба тал талаас нь тагнуулахын гарч ирээд бүгдийг нь баривчилж авна. Онгоц руу орж хар тамхиг шалгахад ашгүй байж идэг бөгөөд бүгдээрээ номлогчийг барихаар хөдлөх болно. Туслахтайгаа холбоо тогтоох гээд номлогч залгаал байна. Тагнуулчдын багч барьцаалчихсан. Чи одоо нэгэнд баригдсан. Тэгэхээр бүх хэргийг чамд тохох нь ойлгомжтой штэ. Бүх зүйл хэвэн байна гэд уцаа аваад худлаа ирчих. Бид ялыг чинь хөнгөлнөө гэж атгасаар уцаар яриулна. Нөгөөхөнч бүх зүйл хэвэн. Мөнгө авчихсан байна гэж худлаа ярьснаа. Очоод хамтдаа тэмдэглэж юм уцгаая л гэдэг. Номлогч ч тгий гэж уцаа тасласнаа. За та нар юу төлөлөөд байгаа юм бэ? Үннээ хэлгээл барьчихж байгаа. Ягд гэвэл туслах нь уудаггүй болохоор тохио өгөөд барьсан байхгүй юу? Бүх цэргүүдээ бэлтцсэн эхнээс нь бүгдийг нь ярь гэж ахт нь ерөнхийлөгч нь залгаад манай нутагт Америкийн хар тамхитай тэмцэх газраас онгоц бууж ийн гэж штэ. Чи одоо бас юу ийц юм бэ гэх үед л юу болоод байгааг ойлгож байгаа.
Амар урлаад ингүүрөө хараад та нар яг юу ийц юм бэ? Миний хар тамхи хаана нэ гэд буу тулгахад ахаад ерөнхийлөгч нь залгаад хүш энчод юу болоод байгаа юм бэ? Манай радарт харагдахгүй ах юм гэд дэше харсан харшиг нь аль үшээ бүсэлчихсэн байдаг. Номлогч маш ууртайгаар би чамд итгэсэн штэ, би чамайг баян болгох байсан штэ гээл яг буудах гэж байсан чинь хятад туслах нь буу тулгаад барьцаандаа авна. Өөрийгөө тагнуулч гэдгээ хэлээд бууж өгөхийг хүсэхэд эхнээс нь Америкчууд гал нэгээд буудаж өгнөө. Туслахууд нь ч номлогчийг хамгаалтанд аваад цухтаах гэсэн чинь машинууд нь асахгүй ээ. Арай гэж асаад цухтсан чинь ингүүч машинтайгаа араас нь дагаад бөөн буудалцсан. Замаа өрчлөөд тойрж ирж байгаад машиныг нь мөргөөд номлогчийг завин цууж цухтаах гэж байхад нь ноцолдож, зодолдож нэгнээ боож байгаад буу тулгаал яг алах гэсэн суман дууссан хөрх. Ингүүч заамдаж аваад би найзынхаа өшөөг авчийна мөн авш минь гэхэд тагнуулчид ирж таарна. Тэгсэн чинь туслаарай энэ залуу намайг алах гээд байна. Би номлогч ахгүй юу? Юу болоод байгааг ойлгодгүй гээл жүжиглж гарсан чинь манай 8-ачны дүрж тоглодог тагнуулч маань гарч ирээд бүгдэнд нь молигдуулснаа ойлгож байгаамаа гэж. Бүгдээрээ л амжилттай нутаг буцаж ингүү маань гэр бүлийнхэнтэйгээ уулзаад одоо хаашаа явахгүй гэж тэрвэлцснээр манай кино дуусч байгаа. Энэ кино бодит явдлаас сэтвэлсэн болохоор надад нэлээд сонирхолтой санагдсан. За тэгээд намайга дэмжиж лайк харамгүй дараарай. Үзсэн бүх хүмүүстээ баярлалаа. Үнсий. Бай.